Тань сайн болд оо гэсэн хүндэтгэл эрхэмлэлийг зориулахаар залгаж байгаа. Хүндэт эрхэм бахархал хангар сайхан ханчамдаа. Хан цэнгэр өршлөнд мэндэлсэн эрхэм сайхан баяр өдөр төрсөн өдрийн баярын мэндийг хүргэе гэж хань чойндон шалвын сайн болд оо гэсэн хүндэтгэлийг хэргийн Нансалмаагаас нь гэсэн эрхэмтэд хүндэтгэл мэнийг мэндчилгээ. Сайн сайн уу, энэ сайхан орой, энэ сайхан өчийн мэндийг хүргэе. Сайн болд гэж хүн байна уу? Байна. За яриадахъя. Сайн сайн байна уу, энэ сайхан орой, энэ сайхан өчийн мэндийг хүргэе. Сайхан аварж байна уу та? Сайхан сайхан. Сайхан. За энэ сайхан орой, энэ сайхан өдөр, энэ сайхан гайхамшигтай өдөр хүмүүний алтан заяаг болон мэндэлсэн хүндэтээ сайхан баяр өдөр төрсөн өдрийн төгс төгөдөр гал халуун баярын мэндийг юуны өмнө танд хүргэе. Баярлалаа. За гэнэтийн бэлэг сэтгэлийн цацал утастай мэндчилгээнээс тантайгаа холбогдож байна. Танд минь мэндчилгээ ирсэн байна. Хэнээс хаанаас илгээсэн болов уу гэж бодож байна. Таамаглаж байгаа хүн байна уу танд? Уг надад та. Зөө тэгэлгүй яах вэ? Уг маань шиг ба. За сайхан аварч байна. Сайхан сайхан аварч гинүү та. Тэгээд хэнээс мэндчилгээ зориулсан болов уу гэж бодож байна. Манай мэндчилгээгээр дамжуулан танд мэндчилгээ ирсэн байна. Аа, манай хань ахаа. За тэгэлгүй яах вэ? Учир ч надтай хорвоог туулахаар хань минь чи өнөөдөр мэндэлжээ. Чамдаа зориулж хэдэн үг холбон шүлэг болгон бичье гэхлээр чамайг минь магтах үгс дэндүү цөөлөөд болохгүй юм аа. Зөрүүд хорвоог зөөлөд зөндөн удаан ханислаа. Зөөлөн энэр дэвсэд зүүдэндээ хүртэл нэгдлээ. Зөв буруугийн жимээр зүсэн ижил жалгалаа. Зөн совингоо даалцаж зөвхөн хоёулаа л амьдралаа. Хань минь чи яасан их түшиг вэ? Гэрт минь нөмөр, гарт минь түшиг, нэрэнд минь чимэг, нэгэн биений минь хань болж яв. Насан туршид намайган эвээх наран адил хань минь нартыг хамтуулах нэгэн насны хайртай хань чамдаа төрсөн өдрийн баярын мэндийг хүргэе. Ханыгаан уурлууж гомдоож байсан бол уучлж өршөө. Чи минь миний амьдралын бахархал шүү гэж хүндэтгэсэн таны гэргэглэгч гэргийн Нансалмаагаас нь гэсэн хүндэтгэл ирсэн байна. Баярлалаа. За тэгээд энэ л торгон мөч маань дурсамж болоод бичлэг болон хадгалагдан үлдэж байна. Та хайртай гэргийдээ зориулан хэлэх сэтгэлийнх нь үгийг энэ л мөчид сонсъё. Баярлалаа, баярлалаа, баярлалаа. За тэгээд нэгэн сайхан дуун заслыг танд хүндэтгэн зориулсан байна шүү. Утсаас халгалгүйгээр уран бүтээлээ хүлээн аван шимтэн сонсоорой. Амьсгалах амьд явах шалтгаан минь, амьдрах амьдралд итгэх шалтгаан минь, эрчлэх энэрлэх хайрын шалтгаан минь, тулах цэг минь туулах цаг хугацаа минь, утга учир минь ухааны цаг хугацаа минь, зовлонгоо сарамлаж зоргоор тэтгэгч хань минь, хайраар аргадаж жаргалд хөтлөгч хань минь, чинийхэн хайр энэрэл халуун тэврэлтэнд чинь тайтгарнам хайрын тэнгэр хань минь, чинийхэн дэргэд сэтгэл минь амар амгалангаар халигж нүд минь аз жаргалаар эрэлтэнэм, ухааны дээд ханьдаа ханиас нь болон үрсээс нь хязгааргүй ихээр дэндүү ихээр хайртай шүү. Зааварлашгүй, тааварлашгүй нэг амьдралынхаа аялалд заяа зургаар учран золгох гэж, бэрхшээл тулгархад хамтдаа туулах гэж, баяр жаргал тохиоход хамтдаа мэдрэх гэж, хүний хорвоогийн эрээн барааныг ухааруулах гэж, хүмүүний сайн саарыг таниулах гэж, хүрэн зүрхийг минь хайр халамжаараа дүүргэх гэж, хүсэл мөрөөдлийг минь хөглөн чимэглэх гэж, хүрх амжилтын оргилууд чиглүүлж дэмжих гэж, нүдэнд цог, царайнд минь гэрэл нэмэх гэж, амьдралынхаа аялал замдаа намайг нэгтгсэн чамдаа баярлалаа. Хайртай хандан төрсөн өдрийн баярын мэндийг хүргэе. Хайртай шүү гэр бүл хослон жаргах хувь тавилангаар чамтайгаан би учирсан хоёр биендээ ижилдэн тассаар хос вагон шиг амьдралыг уралсан түүрсэшгүй ачааг нуруундаа үүрсэн түшиг тулгуур болсон хандаа нэгэн биений минь нөгөө тал нэгэн насны үнэн чахан чамдан энэ ертөнцийн дүүрэн бүхнийг хүсье гэж хүндэтгэсэн эргийгээсэн зориуллаа. Тандаа болон таныхаа амьдрал гэр бүлд үе удамд энэ ертөнцид байж болох хамаг л дэлгэр дүүрэн бүхнийг хүсье. Дурсамж дүүрэн сайхан баярлцгаагаарай. Баяртай. Баярлалаа. За, энэ ертөнцийн дүүрэн бүхнийг та нартаа хүсье. Ажлын амжилт хүсье. Баярлалаа. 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 За, гэлээ та нартаа. За, тэгээд энэ ертөнцийн дэлгэр дэгш дүүрэн бүхнийг эрхэмлэн ерөөж дандаа бусдад хайр түгээж, хайраар бусдыг эрхэмлэн чимэж, эрхэм сэтгэлд нь үүрдийн дурсамжийг үлдээж байдаг эрхэмсэг эгчтэй бас энэ ертөнцийн дэлгэр дүүрэн бүхнийг эрхэмлэн ерөөе, ажил үйлс амжилт бүтээлийн эрхэм дэлгэр бүхнийг дээдлэн ерөөж, эрхэм сайхан хүсэл бүхэн нь дандаа сэтгэлчлэн санаачлан биелэж байхын сайхан ерөөл өргөе.